намайг анх жаргалын жаргалмаа гэдэг. Би нэг 7 настай даа гутлын арцагтай бэлэг авсан гэсэн тий. Тэгээд тэр үед ингээ надад нөгөө хамгийн их гой санагдсан зүйл бол захиа байсан. Яг тэр дотор байсан. Тэгээд тэр захиан дээр байсан ганц үг бурхан ингээ чамд маш их хайртай. Чи бурханы хувьд ингээ маш үн цэнтэй гэдэг тэр үг миний ингээ бүхэл амьдралыг ингээ баяр хөөртэй үн цэнтэй болгосон. Би яг тэгээд өөрийнхөө нөгөө хөлбөмбөгийн клубын хүүхдүүдэд энэ зүйлийг тарааж эхэлсэн. Боломжгүй байдаг ч өөсөөсгээс дамжуулаад тэгээд хүүхдүүдэд сайн мэдээ хуваалцах боломж өгөх даалгавар нэгж байгаа нь хамгийн том давуу тал байсан. Тэр нь аль нөө бурханаас авсан дуудлага маань өсвөр үе хүүхдүүд гэж айгу итгэж байгаа. Тэгээ манай нөхөр маань ч гэсэн айгу тийм хүүхэд өсвөрийн төлөө дуудлагатай. Тэгээ Баянгорт нөгөө хөл бөмбөгийн коуч хийж агаад одоо энд ирсэн. Тэгээ бурхан яг манай гэр бүлд хамгийн анх чуулган тарихад өсөн зүрх сэтгэл юу гэхээр хүүхэд өсвөр үеийнхнаас эхлээрээ тий би өвөр хангаад яг шинэ залуу чуулганыг босгох болно. Тийм учраас ингээ манай гэр бүлийн хийх ёстой зүйл нь эхлээд хүүхдүүдийг цоглуул, тэгээд өсвөр үеийнхэнд хүр, тэгээд чуулганыг бий болго гэдэг хараад. Яг өнөөдөр бэлэг бэлдэж байгаа хүмүүс андаж хэлэхэд хамгийн үн цэнтэй тэр ингээ бурхны хайрыг яг ингээд бэлгэндээ бичиж хийгэрээ гэдгийг бас уриалмаар байна. Тэр жижигхэн боловч те ингээд бичиж байгаа жижигхэн зүйл боловч яг ингээд бурхны хайрыг ингээд нэг хүний амьдралд мэдрүүлээд те тэр хүнээр дамжуулаад бурхан ингээд маш их зүйлийг ингээд хийх үүд хаалгыг нээдэг шүү.